Олсын хурлын 2024-28 оны стратеги төлөвлөгөөг батлах ажлын хэсгийг бид байгуулсан гэрсэн хугацаанд бас ажлын хэсгийн хурлыг цохион байгууллаад дараагийн шатны бас улс төрийн намуудын бүлгийн хурал араас орж хилцүүлэхийг шийдлээ. За энэ удаагийн парламент бол 126 гишүүнтэй таван намын төлөөлөлөөс бүрдсэн. За мэрэгжлийн олон салбарын төлөөлөлөөс бүрдсэн бас энэ онцлог улсын хурл бүрдсэн баа. За энэ хүрээнд ялангуяа энэ улсын хурл хүний эрхийг дээдлэсэн, олон ургуулч үйлслийг дэмжсэн, нийтийн оролцоог илүүдсэн, хангансан, техник технологи, шинжлэх ухаанд илээх юм үнсэлсэн улсын хурл байхад онцгой ач холбогдлогч ажлаар стратегийг төлөвлөхөйг боловсрууллаа. Бид өнгөрсөн хугацаанд бас 800 гаруй төрөмс байгууллага, төрийн байгууллагууд, эрдэмтэн судлаачдын төлөөллийн дунд энэ хэлцүүлгийг зохион байгууллаа. Дараагийн шатанд бид нлсын хурлтах улс төрийн намуудын бүлгүүдэд бас орж танилцуулахар бид төлөвлөж байгаа. Зэнгэснэр улсын хурлын стратеги төлөвлөгөөг ху бид 1-р хугацааны парламентын хураанд 3-р хугацаага батлах гэж байна гэсэн үг. Зарим улс орнд бол стратеги төлөвлөгөө оо парламентын бүр догтсон олон жилийн түүхтэй парламент бол хайсан гоо оо баг байдаг. За манай улсын хувьд бол бид бас 9 төг хуудаага. За шинэ үндсэн хуулийн хүрээн 126 гшин. Тэгээд шинэ парламентийн хүрээнд бид нэр шинэ стратеги төлөвлөгөөгөр илүүх оо ажил хэрэгч байдлаар ажиллахаар төлөвлөж байгаа.